Суусан зууны буурал түүхийг хөлгийнхээ зоон дээр барин таглав. Төгсөлд тусгаар тогтнол их өв соёл минь хөлгийнхээ хиймороор бадрана. Болор эрдэнэ сүлдэндээ дээдэлсэн төрийн хишиг түмэн минь оо. Монголын морин спорт авьяасчдын холбоо үүсэн байгуулагдсны түүхэд 30 жилийн ой. Их хур дарав шигшмэл хурдан морьдын уралдаан. Монгол авьяасчдын өдөрт зориулсан баяр наадам 2025 оны 8 дугаар сарын 8, 9, 10-ны өдрүүдэд Улаанбаатар хот Хүй долоон худагт болно. Морьтон монголчууд та бүхнийг хүрэлцэн ирэхийг урьж байна. Мянга мянган жилийн түүхтэй дэлхийд хосгүй морьтны их өв соёл. Хөхө тэнгэрийн доор хөлөг морьдын эх орон мөнхөд оршино. Монголын морин спорт уяачдын холбоо.